Там толгой ордын эдийн засгийн эргэлтэнд оруулъя гэд 30% нь худалдан ял гэж байгаа л да. Тэгэхээр энэ дээр бид өмнө нь одоо оюутлахаа асуудал шийдэж чадаагүй байгаа. Оюутлахыг эдийн засгийн эргэлтэнд оруулна гэд явуулсан. Гэтэл өнөөдөр Монгол улс маань эдийн засгийн хямралд орж иргэд ажилгүй орлогогүй болсон. Одоо 34% оюутлахтай холбоотой асуудал дээр улсын их хурлаас ажлын хэсэг гараад ажиллаж байгаа. Энийхээ үр дүнг үзээд бид юундар алдаж юу юундар онж юу гэдгээ учрыг нь олж ард түмэндээ энэ том одоо энэ ордынхон баялагыг күртэх асуудлыг яаж өгөөчтэй болох уу гэдгээ шийдэгүү ээжж дахиад таван толгойхоо 30% борлуулах тухай асуудал ярьж байгаа. Гэтэл одоо дагуулад нэг гой дагаад юу вүлээ орж ирэн гихчэр дагуулад дахиад Эрдэнэс Монголыг 34 доошгүй хувийн ард нийтдээ өмчлүүлнэ л гэж хувьчилна л гэж. Цагаан талахаар жирийн иргэдэд эн чи очдгүй юм аа. Бид өнөөдөр энэ 76 бол улсын хурлын Монгол улсын иргэдийнхаа төлөөлөл болоод сууж байгаа. Тэгэхээр бид нар тэднийхээ дуу хоолой болох ёстой. Тэднийхээ эрхшгийг хамгаалах ёстой. Гэтэл өнөөдөр бодит байдал дээр ямар байдаг вэ та бүхэн мэднэ. 96-аас 98 онд баахан хувьчил явуулж ийнгээд хитэн том үйлдвэрүүдийг бүгдийг төрийн өндөр эрх мэдлэгтэнүүд л авцсан шүү дээ. Тэгээд тэнд байсан ажиллаж байсан 30 мянган гаруй иргэд ажлын байрг болсон. Одоо тэр үйлдвэрүүд аль нь ч байхгүй. Ийм л болсон шүү дээ. Гэтэл одоо энэ Эрдэнэс Монгол энэ компанид чинь Монголын одоо хойч ирээдүйдээ бид нар үлдээх ёстой. Өвлүүлж үлдээх ёстой. Хойч ирээдүйнхээ эрх шишгийг хамгаалж энд байлгаж явах ёстой. Стратегийн хамаг ордууд нь энд байна шүү дээ. Бусад ордууд нь бүгдийг авдгийг аваад ухтгийг ухаад бүгд өөр хүмүүсийн мэдлэлд очсон шүү дээ. Одоо энэ стратегийн энэ 15 ордоо ингээд өгөөд 50 туух нь л дээ. Тэгэхээр энийг бол зөвшөөрч болохгүй нэ гэдгийг хэлмээр байна. Одоо энэ Баатар үлэг гишүүний хэлж байгаатай мөн Тэмүүлэн гишүүний хэлж байгаатай санал нэг байна. Өөрөөр хэлбэл тэр ордууд чинь охин компаниудын нэр дээр байдгаа гэж байна. Эрдэнэс Монголын. Тэгэхээр тэр орд тус сүврээр нь улсын их хурл тус нь хилцэж тухайн тухайн үед нь шийдэх ёстой. Ийм байдлаар энэ таван толгойн ордыг одоо ордтой холбоотой ямиг оруулж ирэнгүүтээ дагуулад ингээд дараагийн бусад бүх ордуудыг одоо энд хувьчлах асуудал 34-өөс доошгүй хувийг гэл ингээд явж чинь энэ байл байж болохгүй гэдэгтэл гэдгийг л би илэрхийлж байна. Ягаад гэвэл бид хойч ирээдүүдээ үгүй нэг үлдсэн стратегийн энэ төрийн мэдлэлт байгаа энэ хідэн ордуудаа хадгалаад байж ямаар байна шүү дээ. Яг эхлээд оюу толгойхоо өгөөжийг ард түмэндээ одоо харуулчаад дараад нь асуудлаа шийдэх ёстой гэдгийг би хэлмээр байна. Өнөөдөр бодит байдал дээр за төрд ноогдох тэр хувь дээр нь хувьцаандар нь төрийн одоо өмчит компаниуд тэнд оруулж байгаа хөрөнгө оруулалтын зардлыг хэмжээ хязгааргүйгээр өсгөж ингээл ард түмэнд өгөөжгүй болгож байгаа шүү дээ. Бодит байдал дээр ийм л байгаа. Оюу толгойд 34% ногд хөрөнгө оруулалтын зардал дээр зээлийн хүүнд төлж байгаа мөнгө нь оюу толгоос өнөөдөр жилдээ нэг 300-аас 400 тэрбум энэ улсын төсөвт орж ирж байгаа та хөрхгүүтэй адил байгаа шүү. Тэгээд эн чинь оюу толгоос юм авна гэж ард түмэн минь харсаар байгаад гэтэл тэнд ухаад аваад адилт дуусах нь шүү. Ийм л бодит байдал бий болж байгаа шүү дээ. Монголын төрийн өмчит компаниудын 100 гаруй компаниудын 40 гаруй